Монголчууд бид төрж ёсоо дээдлэн элгэр зүйн наран дор энж хотойлгон наадаж байна. Монголчууд наадмаас наадмын хооронд аж амьдрал болоод хөгжил дэвшилдэд гаргасан өөрчлөлтийн талаар ярилцдаг. Оюу толгой компани өнгөрсөн хугацаанд үйлдвэрийн цогцлоо барьж баяжимдал улсын зах зээлд нийлүүлж үйл ажиллагаагаа амжилттай явуулж байна. Оюу толгойчууд өмнгийн говьд эрдэс байлгаа боловсруулж олон улсын зах зээлд нийлүүлж эхлснээс хойш эдийнээ нэг жил өнгөрчээ. Бид хамтдаа өмнөө тавьсан зорилгодоо хүрч хүлээсэн үүргээ нэр төлтөө илүүлж улс орныхоо нийгэм эдийн засгийн хөгжлийг хурцсаж ард түмнийхээ аж амьдралыг дээшлүүлэхэд хувь нэмрээ оруулж байна. За ингээд энэ сайхан нар хурдаг шинэ сайхан өдөр компани төлөөлж одоо наадмынхаа нээлтийн үйл ажиллагаанд орж байгаа бол маш сэтгэл их өндөр байна. Миний хувьд бол ойлгой компани илүү урагд оператор мэрэгжилтэй хаан ээлжинд ажилладаг. Тэгээд энэ сайхан баярын өдөр компанийнхаа та олон оюут толгойчуудтай олон нийт ажилчдаа бас гэр бүлтэй ахトゥ аав ээжтэй нийт монголчуудаа та бүхэн сайхан наадараа гэж өрөөж байна да. Оюутлаг компани одоо нүүр цараа олж наадмын үйл ажиллагаанд одоо оролцсондоо маш их одоо баяртай байна. За мөн төсөн талбай нийт ажилчдаа за сургалтын хэлцээ хамт олондоо бас нар хурц тэгшэрсэн энэ сайхан өдрийн мэндийг хүргье. За бүх оюут толгойчуудаа ардын өнгөрсөн 93 жилийн он баяр наадмын мэнчилгээ дэвшүүлье. Тэгээд энэ төв цэнгэл хөрөлөнгийн ногоон дэвжээнээс та бүхэндээ сайхан наад цахахыг хүсэн өрөөё. Бидний амжилт олтыг хүндэтгэн аюулгүй компаниг Монголын шилдэг 25 компанийн нэгээр тодруулж дулгар дүрийн 2223 Их Монгол Улс байгуулагдсны 808 ардын өвсгөлийн 93 жилийн үндэсний баяр наадмын нээлтийн үйл ажиллагаанд бидний төлөөлөл болсон 50 ажилтан оролцож ард түмэн наадамчин олонтойгоо мэдчилж баяраа хуваалцлаа. За ингээд ил уурхан олборлтын багийн өмнөөс та бүхэнд наадмын мэндийг дэвшүүлье. Тэгээд ямар ч гэсэн бид ил уурхан олборлтын хэсгээ төлөөлж энэ тэгээд дээрэс нь компани төлөөлж энэ баярын парадд оролцож байгаа нь үнэхээр их баяртай байна. Та бүхэн аюул ослоос ангид байж бүгдээрээ наадмаараа сайхан наадмыг хүсье. Бүгд нь наадмын мэд өргье. Сайхан наадараа. Нийт уурхан ажилтнаа болов наадамчдаа ардын өвсгөл 93 жил баяр наадмын мэндийг дэвшүүлж байна. Тасралтгүй ирэх үйлдвэрийн бүр дээр хөгжлийнхөө төгөөг бүтээлцэж байгаа. Оюутлогчуд та бүхэндээ дулгар дүрийн 2223 Их Монгол Улс байгуулагдсны 808 ардын өвсгөлийн 93 жилийн үндэсний баяр наадмын халуун мэндийг хүргэе. Та бүхэн сайхан баярлаж сайхан наадмаа